Өнөөдөр та бүхэнд Монгол банхрын нэг сайхан түүхийг уншиж өгөхөөр бэлтлээ. 1993 онд Монголоос Америк хүртэл явган аялсан Бадарчин 93 аялалд бид банхар гэдэг Монгол нохоо авч явсан билээ. Бид гэдэг нь хэлмэрч дэндуугай миний шав нацаг нэм. Би багийн ахлагчаар явсан билээ. Бид Сибирь, Якут, Чукотк, Аляскаар жил орчим явж Америк хүрсэн билээ. Аргагүй байдлаас болж Монгол банхраа Чукоткийн Анидер хотод айлд үлдээсэн юм. Аялал дууснаас жилийн дараа би нохоогоо авахар Чукотк нислээ. Сибирийн их тайг дээгүүр нисж явахдаа банхар маань байдаг л байгаа да гэж сэтгэл зовж л явлаа. Банхар маань зүрх цагаан, улаан халтар, том битэй нохоо байв. Догшин энэ нохоо аяллаа явцад хон шиг номхорсон боловч хэрэгтэй цагт нь араатан зан заавал илэрдэг байлаа. Аялж явхад шүн тайгийн харанхуйд сайн харуул манаа болдог байсан юм. Банхрын хуцалд хол газарт лүн гэж сонсогддог тул хэрийн чонын улаан тасалддаг байлаа. Араатан амьтад бусдыгаа дуу хоолой цараагаар нь хэр хүчтэй амьтан байгааг мэдэрдэг бололтой юм билээ. Бид гурийн харцнаас тэр бүгдийг сайн ойлгоно. За ядарч байна Амрида гэд буудлах хуурай газар хайхыг андахгүй. Өөрөө тийм газар олоод хөвчихнэ. Хэдэн удаа баавгатай дайралтахад золтоол баавгаар руу дайрч орчих гээд бид арай хийж тогтоож билээ. Якутын жижиг тосготоор дайран өнгөрөхөд банхар хэрэгдэгдэн айлын хашаанаас хашаа дамжин хитэн нохтыг нь гаслуулж бөө хашгираан болно. Сүүлдээ бид гурав загнууснаас хойш тактика өөрчлөв. Досгон дундуур явхад олон нохоо түүнийг боргоон дайрахад банхар сүүлээ хавчаад шогшно. Нөгөөх амар банхар хайцсан бэ гэж ботмоор. Иймэрхүү янзаар явхад нөгөөх нохот догшрон улам боргооцгоно. Досгоноос холдонгууд ганц ухс хийж нөгөө хитэн нохтыг хүрдэж байгаа юм шиг тараагаад орхино. Уурдагдсан таварын шууд досгон руугаа сүүлээ авчаад жирийн одноо. Якут Магаданы хязгаарыг туулж Чукоткод ороход банхар их ядарч турсан байлаа. Гэвч Монгол нохоон төвчээр гайхамшигтай байсан. Бэлдмэл лаазсан хоол идэж бэлэн диван орон дээр унтдаг нохооноос Монгол нохоо дис өөр юм билээ. Том ясыг сахар шиг хаглан идэж олон хоног хоол ундгүй шогшиж хүйтэн бороо засан шамарханд хээв нэг унтаж байдаг энэ нохоо бол Монгол нохоо байсан юм. Намайг Чукоткийн Анидер хотод буухад намрын шаргал наран ээж агнуурын тэнгисээс зөөлөн салхи үлээн сэтгэл төгссөөр Портсвичийн хаалгыг тогшлоо. Өөдөөс баавга шиг амтан гүйж ирсэн банхар байв. Тэр загас эзээр байгаад зоолж таргалж багхан шиг баавга шиг болсон байлаа. Намайг хараад гаслаж гангинаж бөө юм болов. Нохоо хилээр бол өөлж байлаа. Түүний нүд нь намайг ямар өрөвдөлтөй харж байсан гэж. Ахаад намайг битгий орхиороо гих шиг санагдаж билээ. Банхар Анидер хотынхны амны уншлаг болсон айхтар араатан болсон байв. Далаа морь руу дайрч хадруулсан л гин нохооныхоо халуун чихийг атгачихсан ямар сайхан байсан гэж. Банхар надаас алхамж холдохгүй байлаа. Өглөө босоход миний хөлийг дэрлэн санаа намарсан бололтой унтаж байлаа. Би нохоогоо аваад Анидераас нисж эрхүүд буулаа. Эрхүүд нэг хоноод маргааш нь Улаанбаатар нисэх ёстой байв. Эхлээд эрхүү хот дахь Монгол консулын газраар орлоо. Консул өөрөө гарч ирэн банхрыг илж Чукоткоос авчирсанд баяр хүргээд хамт зураг авахулж билээ. Энд байсан хэдэн монгол залуучууд банхар бид хоёрыг хоолнд урьж дагуулan явлаа. Бид явсаар эрхүүгийн зах дээр эрцгээлээ. Бидний сургаар 8 хийж байсан монголчууд цувж гарч ирсээр байгаад олон хүн цугларав. 8-очд маань банхарт шарсан хавраг, полоо өгч дайлав. Энэ үд хэдэн орц залуус нэг нохоо хөтөлж бидэн дээр ирснээ банхрыг зааж нохоогоо зодтолдуулъя гэв. Бүдүүн гинжээр уйсан дарвайсан том ам, булчин шүрүүс болсон дөрвөлжин биетэй зодооны нохоо байж ядан байгааг хараад би дотроо айлаа. Зодоон зориулагдсан энэ нохоо яаж ч мэдэх юм блэ? Болсон дээр байх гэж бодтол тэнд байсан монголчууд давай гэж зодооныг өдөөлөө. Тэр олон монгол, орс хөөрсөн хүмүүсийг хараад надад өөр зам үгийг ойлгож банхрын үзүүчийг мултлан туу гэд тавив. Зодооны нохоо харван орж ирээд маш хурдтайгаар банхрын эн тэндээс хэд хазаад ав. Ингэн гэж банхар бодоогүй бололтой. Нөгөөх нохоог ахин дайрахад цээжээрээ дүс хидэл мөргөж улмаар хүчит савраараа газар даран шилэн гүзүү багалзуургийн тас зүүн сэгсрэхэд зодоонш нохоо гаслах
хахирах муухай дуу сонсогдож шороонд хутгалдав. Салгаад өгөөч гэж орсуудыг гуйхад хэдэн монгол залуус давай үргэлжлүүлье гэж хашгирцгаав. Би банхрыг арай их салхахад түүний соёо цус болж нөгөө нохоо руу хэр хэмжээгээ мэдэрээ гэх шиг ширүүн харж байв. Энд тэнд пиавны бүглөө бүд дуугарцгаан монголчууд "Вот видишь, это монгольского собака" гэж хашгирцгаан. Маргааш нь бид хоёр эрхүүгийн нисэх буудлын руу хөдлөлөө. Нислэгийн хүлээлгийн тангимд ороход Улаанбаатар нисэх хүмүүс дугаарлан зогсжээ. Банхрыг хараад хүмүүс шивэр авир болов. Монгол Орос Америкийн далбайтай нөмөргийг банхард уйсан сүртэй харагдаж байлаа. Бүх хүний харц банхар дээр. Банхар энэ олон хүн өөрийг нь хайрлан, бахархан харж байна гэдгийг мэдэж байсан болов. Удалгүй билээ шалган дотогш оруулав. Онгоцны талбай дээгүүр алхасаар Мятын онгоц дээр ирэхэд үүдэнд нь зогсож байсан нисэгч ёслон "Банхар их орондоо давтаа морил" гэд инэвсэглэв. Онгоц дүнгнэн агаарт хөөрлөө. Хүмүүс эргэн харцгаана. Гэтэл нэг залуу босч "Монголчуудаа, банхар маань нутагтаа ирчихлээ. Уртга барьчих" гэд надад стаканта зүйл өгөв. Би яахаа мэдэхгүй хүмүүс рүү харахад аль хэдийн бүгд аягтай, шилтэй, зүйлүүдээ бэлэн барьцаасан хүлээж байлаа. Банхрын төлөө хундаг өргөлд бараг Улаанбаатар хүртэл үргэлжлэвэ. Буян тухайгийн нисэх буудалд нисэгч нохоо хоёроос бусд нь нилээн халаалтай бууж билээ. Монгол хүндээ, Монгол газар шороондоо хизээч үнэнч Монгол банхруудаа зориулж нэг сайхан хөшөө босох юмсан да. П. Батцоргийн яриа. Ингээд манай сувг таалагдсан бол лайк, subscribe дарж бидэнд урам өгөөрэй. Дараа уулзлаа. Түр баяртай.